Эрхэм үзэгчид та бүхэндээ Мегмар гарагийн мэндийг айлтган хүргэж байна. DBS телевизийн мэдээний албанаас бэлтгэн хүргэдэг төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн аймаг орон нутгийн хэмжээндх онцлог мэдээллүүдийг хүргэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээ бага насны хүүхдүүдийг эрсдлээс урьдчилан сэргийлэх хүрээнд Дархуул аймаг дахь цэцэрлэгүүдийн орчны эрсдлийг тодорхойлох ажлын хэсэг ажиллаж байна. Эрсдэлгүй хэлтэд дархан 6 оны хүрээнд Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг Дархуул аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын орчинд замын хөдөлгөөний эрсдэлт нөхцөлийг тодорхойлохоор ажиллаж байна. Энэхүү ажлын хэсэгт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, Дархуул аймгийн авто дээрийн төв, цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг, боловсролын газар, Дархан хотын тохиолт үйлчилгээний газар, Дархан сумын засаг даргын тамийн газар, стандарт хэмжилзэн газрын албан хаагчид багтаж байна. Ажлын хэсэг сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын орчинд замын хөдөлгөөний аюулгүй байдал хангагдсан хэсэг, нөхцөлийн үнэлгээ болон холбогдох хууль тогтоомжууд, стандартын хэрэгжилттэй танилцаж, заавар зөвлөмж өгч ажиллаж байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас жил болгон зохион байгуулдаг эрсдэлгүй дарах ингээд аян явагддаг байгаа. За энэ жилийн хувьд гэх юм бол цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг за яг эрсдэлгүй дарахын аяныхаа тугийг аваад үйл ажиллагаа явуулж байгаа. За энэхүү ажлынхаа хүрээнд за сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын за ойр орчны замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр энэхүү ажил маань зохион байгуулагдаж байна. За яг одоо бол 10 төрлийн зүйлийг үзэж байгаа. Мэдээж замын хөдөлгөөний аюулгүй байдал, за тэмдэглэгээ, за хүүхэд аюулгүй зорчих нөхцөл болцыг бүрдүүлсэн байна уу, бүрдүүлээгүй байна уу. За энэхүү манай бас энэ хяналт шалгалтын маань зорилго маань бас шалгах гэхээсээ илүү зөвлөмж, тусламж өгөх, за мөн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулах, за мөн засаж сайжруулах зорилготой иймэрхүү аян зохион байгуулагдаж байна ажил маань. Ажлын хэсгээс гарах нэгдсэн дүгнэлтийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга танилцуулснаар дараагийн шатны арга хэмжээнүүдийг төлөвлөн гэлээ. Дараагийн мэдээ гавлын хайрхны тахилгын хүрээнд Адуучин 2026 тэмцээн боллоо. Монгол ах уй нүүдэлчдийн соёл болон морь малтай харьцах ур чадварыг сурталчлан таниулах, өвлүүлэх зорилготой уламжлалт тэмцээнээс бэлтгэсэн мэдээллийг хүргье. Тэмцээн их сайхан болж байна уу энэ гавлын хайрхны тахилгын наадам гэж жил уламжлал болгон зохион байгуулагддаг их сайхан том өргөн дэлгэр тэмцээн байдаг. Сүүлийн 1-2 жилүүдэд энэ адуучин тэмцээнийг оруулж ирснээр миний үеийн залуучууд болон доороос адуу малд явж байгаа залуучуудыг их дэмжсэн энэ их зөв тэмцээн байгаа. Нодлон нэг 30-40 хүний бүрэлдэхүүнтэй адуучин тэмцээн үргэлжилж байсан бол энэ жил Сэлэнг дархан гэсэн сумын сайхан залуучууд нийлээд нэг 60-70 хүний бүрэлдэхүүнтэй тэмцээн мань их өргөн дэлгэр сайхан болж байна. Хойд жил одоо 100 гаруй хүнтэй их том тэмцээн болоосоо гэж бас бодож явд юм а. Энэ сайхан тэмцээнд ингээ хүрэлцсэн нийт залуучууд маань өргөнөөр сайхан оролцож байна. Сэтгэлд маш өндөр байна. Эндийн тэмцээх сайхан болж байна. Өргөн дэлгэр зар хүрээтэй. Бидний сайхан болж шүү. Зохион байгуулалт сайтай. Бичний адууч оролцож. За нэг 30 гаруй бараг 40 адууч оролцож байгаа шиг байна. Дархуул аймгийн Хонгор сум, Шарын гол сум, Сэлэнг аймгийн Орхон сум гэсэн сумдуудаас адуугаа дагсан залуучуудыг нэг дор бөгнөж нэг хүсэл зорилготой болгож байгаа юм да. Энэ жилийн гавлын хайрхны тахилгын адуучин тэмцээн сайхан болж байна. Тэгэд манай энэ тус газрын гарц гайгүй адуу мал бас сайхан уургалж угуулдахад бас боломжтой болчихжээ. За газрын Сэлэнг аймаг, тэгээд энэ манай Дархуул аймаг, тэгээд энэ Орхон аймагаас ингээд нийт 38 залуучууд эд таваа харан өрсөлдөж байна. Энэ адуучин тэмцээн гэдэг бол бас адуу тогсон өв соёлын нэг мөн. Энэ адуунаас одоо энэ адууга дагсан адуучин залуус энэ хөдөө байх нэг их үүсвэрийн нэг нь энэ. Нэг хоёрт нь бол угаасаа урдмар. Энэ залуучуудыг моциклноос нь буулгах, тэгээд энэ өв уламжлалаа сэргээх, уурга бугуулаа эзэмших, энэ нь бол адуучин залуусын хийж чаддаг ёстой байх нэг юмны нэг юм баг. Тэгээ энийг бас ингээд тасалтан зогсоохчихгүйгээр бас ингээд сэргээж яваадаа бас одоо баяртай явж байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Дархуул аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас урьдчилан сэргийлэх мэдээлэл өглөө. Дархан хотод төлбөртэй скутер, мопедийг хэрэглэж дуусныхаа дараа бусны хөдөлгөөн цаад болохгүй газар байрлуулахыг анхааруулж байна. Өрн дулаан цаг ирээд за иргэд залуучууд за ялангуяа хүүхдүүд маань бас энэ жет тапа зэрэг скутерийг нөгөө үйлчлэгээ үзүүлдэг юм
тээврийн хэрэгслүүдийг их хвчлэн бас сонгож үйлчлүүлж байна. За энэ тухайн тээврийн хэрэгслийг сонгож үйлчлүүлээд за үйлчлэгийг авч дуусаад иргэд маань энэ тэмдгүү тавьж байна. За зорчих хэсэг дээр тавиад өргөж чинь, явган үний зам дээр тавиад өргөж чинь, за тээврийн хэрэгслийн зогсоол дээр тавиад өргөж чинь, за зорчих хэсэг дээр тавиад өргөсөн тухайн одоо JT-г тээврийн хэрэгсэл зурж өнгөрөх үедээ за зам тээврийн услах гаргах тийм ээ ийм нөхцөл байдал үүсээд байна. Тэгэхээр иргэд та бүхэн JT скутер, Таба зэрэг энэ төлбөртэй үйлчлэгээ үзүүлдэг скутеруудыг хэрэглэж дууссаныхаа дараа за бусдын хөдөлгөөнд саад болохооргүйгээр газар тавьж за замын хөдөлгөөнд бас соёлтой оролцохыг бас цагдаагийн байгууллагаас уриалж байна. Төвөмсгийн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэнд баярлалаа. Дараагийн мэдээ. Дархуул аймгийн Зулцгын гол хүүхдийн цусланд дуу хуур, инээд хөр цалин 2026 оны нээлттэй хэлээ. 26 дугаар оны тусгай 1-р ээжийн нээлттэй үйл ажиллагааг эхлүүлсэн бэлэн болсон. Дархуул аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газрын дэргэдэх Зулцгын гол хүүхдийн цуслангийн хүлээлт дүүрэн зуны өдрүүд аль бие осоор эхэлж эхний ээлжийн амрагч хүүхдүүдэд хүлээн авч 2026 оны цуслангийн нээлтийн арга хэмжээгээ өнөөдөр хийлээ. 2025 оны Монгол Улсын шилдэг хүүхдийн цуслангаараа тодорсон Зулцгын гол хүүхдийн цусланд энэ зун олон адал явдалтай ээлжүүдээр амрагч хүүхдүүдэд хүлээн авах гэж байна. Нээлтийн ажиллагааны үеэр төрийн дуулаа ашиглуулж туг далбаагаа хүндэтгэлтэйгээр залан хүүхдийн төлөө зөвлөлийн тэргуунд илтгэл рапорт өгч бүлгүүд нийтээрээ урайга хийсэн бөгөөд урлагийн тоглолтуудаар бэлэг барьлаа. За нар хурдгширсэн сайхан өдөр хүүхдүүдэд хүлээж авч байгаа нь таатай байна. За тэгэхээр жил болгон аймгийн хүүхдийн зөвлөлийн тэргуун засаг даргын зүгээс тухайн жилд амжилт гаргасан хүүхд залуучуудыгаа тусгай хэлжээр одоо 3 хоног амраадаг юм уламжлалтай. За өнөө жил нийтдээ 1170 орчим хүүхэд одоо тусгай хэлжийн 4 хэлжээр амрах юм болцлыг хангасан. За эдгээр хүүхдүүд дотор ямар хүүхдүүд хамрагж байгаа гэхээр харшийн сүлмөдний наадмаар бусдаа одоо өөрсдийнхөө авиасыг үзүүлсэн сурагчид, за мөн улсын аврах шалралт тэмцээнд төсвийн аврах шалралт тэмцээнд амжилтаа оролцсон сурагч нар, за мөн айлц хөтөлбөр хэрэгжиж байгаа айлц хөтөлбөрийн 8 оноос дээш оноо авсан сурагчтай анги хамт олон бодород ангиараа бас ирж амрах ийм одоо болцлыг хангаж ирж байгаа. За мөн одоо тэмцээн уралдаанд оролцсон мөшөд одоо олон дугуйн аргын олимпиад оролцсон манай бараг 230 орчим хүүхдүүд бас ирж амрах учиртай. За гих мэтлэн маш олон ийм одоо амжилт гаргасан хүүхд багчууд маань одоо амрах учиртай. Аймгийн иргэдийн хурал засаг даргаас жил болгон энэ хүүхдийн цуслангаа хөгжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За өнгөрсөн жил бид нар энэ аянга зайлуулагчдыг, за мөн одоо хүүхдийн одоо усанд орох дүүшийг одоо шинжилэн бий болгосон. За мөн одоо 2 жилийн өмнө бид нар Тамирчдын зуны цуслангийн байрыг бэлтгэж бэлэн болгож гаргасан. За тэгвэл энэ жил бид нар цуслангийн дотор автозамыг шинжилэх ажлыг бүрэн хийж дуусгалаа. За гадна одоо автомашины зогсоол, за дотор автозамын зогсоолууд, за мөн хүүхдийн зорчих явган замуудыг одоо цуслангийн бүх одоо хэсэг талбайгаар хийсэн байгаа. Нийтдээ 1.1 км энэ замаар одоо хүүхдүүд маань аюулгүй зорчих нь боломж хүрэлж байгаа. Тэгвэл дараа жилээс бид нар одоо үргэлжлүүлэн энэ спорт зал, за мөн одоо битүү заалаа ашиглан оруулах талбаануудыг гэрэлтүүлэхтэй болох гэх мэтлэн олон ажлыг төлөвлөж байгааг илэрхийлж илээ. Тэгээд тусгай ээлж маань 4 удаа хичээлээ дуусны дараагаар одоо яг үндсэн 1-р ээлжид эхэлж хүүхдүүд маань амарж эхлэн. Тэгэхээр хүүхд залуучууд та бүхнийг одоо Зулцгын цусландаа дурсамж дүүрэн одоо энэ саяхан зуныхаа амралтыг өнгөрөөхийг урьж байна. Энэ зун наадагийн адал явдал, Зулцгын найзууд, Astro Kids, шинэ үеийн манлайлагч, Монгол бахархал, байгаль миний найз гих зэрэг байгаль танин мэдхгүй, соёл, спорт болон бие даах чадрыг дэмжих хөтөлбөрүүдийг зуны ээлжүүдтэй төлөвлөжээ. 1-р ээлж наадагийн аялал 6 сарын 15-наас 6 сарын 20-ны хооронд 5 хоног. 2-р ээлж Зулцгын найзууд 6 сарын 20-ноос 6 сарын 25-ны хүртэл 5 хоног үргэлжлэх бол 3-р ээлж Astro Kids 6 сарын 25-наас 7 сарын 2-ны дуустал 7 өдрийн хугацаатай үргэлжилнэ. Одоогоор эхний 3 ээлжийн бүртгэл явагдаж байна. Зулцгын гол хүүхдийн цуслангийн хувьд гэх юм бол 2026 он нийтдээ 10 ээлж төлөвлөгдсөн байгаа. За түүнээс бол 4 ээлж тусгай ээлжийн амрагчдад амарч байгаа. За бид бүхний яг үндсэн ээлж бол 6 дугаар сарын 15-ны өдрөөс эхэлж авагдана. За наадагийн адал явдал буюу одоо хөгжөөнд тоглоомын ээлж байгаа. Ер нь төлхөө бага насны хүүхдүүдэд зориулагдсан. Мэдээж гоё зуны амралт нь яг эхэлж байгаа үеийг давхцуулаад бид бүхний ээлж эхэлж байгаа. За маш сонирхолтой тоглоомууд болон өртөөжсөн үйл ажиллагаанууд та бүхнийг хүлээж байгаа. За энэ зуны хувьд гэх юм бол Зулцгын гол хүүхдийн цуслангийн онцлог нь хүүхдийн
цэцлэн үүсэж өгчсөн 100 жилийн аяг тохиолдуулаад тусгай аялал зохион байгуулж байгаа. За тэрвэл төлхөө ерөөхдөө бол дундаас ахлах насны хүүхдүүдэд зориулсан ээлж байгаа гэх мэтчлэн Зулцхан гол хүүхдийн цэцлэнгийн үндсэн ээлжүүд бол авагдана. Урлаг болон спортын за бусад шинжлэх ухааны ээлж болон тоглоомын хөгжим тоглоомын ээлж гэх зэрэг ээлжүүд бол авагдана. Гоё нэ би энэ яг дугааргийн олимпиадад ирээс дээш төвийн гүйцэтгэлтэйгээ ирсэн. Амар гоё эсэн. Би оюуны ирээдүйн сургуулийн 4-р анги би тэгээд дугаараа дээр ирээс дээш ондоо манай анги 2-р ангид орсон байгаа. Анх удаага ирж чинь тийм болохоор ингээд анх удаага ирж байгаа болохоор ингээд сэтгэл амар хөөрөөд ингээд баясаад маш нэг гоё наа ингээд юм хийлгээд бас дээрээс нь хүчөөтэй охины нэнд амар сайхан ингээд байж байгаа. Тийм болохоор надад ингээд санаа зовоод авах шаардлага байхгүй шүү гэж хэлмээр байна аваажтэй. Наа мөнгө тавир гэдэг би одоо 10 настай од сургуульд сурдаг. Дугаартай тусгай байр эслээд ангиараа тусгай байр эслээд энэ дэр өрлөө асан 11 гээд ирсэн. Өстой гоё. Бүцэд гоё. Мөнх бод оюуны үеийн дүүнд гоё. Монгол улсад хүүхдийн цуслангийн салбар үүсгэн байгуулагдсны 100 жилийн ойг өгтөж, Монголын үндэсний цуслангуудын холбооноос 2025 он салбартаа манлайлан ажилласан. Хүүхдийн цуслангуудыг шалгаруулан, сайн туршлага, зөв жишгийг түгээн дэлгэрүүлж, хамгийн олон амрагч хүүхдүүдийг хүлээн авсан шилдэг хүүхдийн цуслангаар Дархан аймгийн Зулцхан гол хүүхдийн цусныг тодруулсныг онцлох зүйтэй. Зулцхан гол цуслан өнгөрөгч 2025 онд 3100 гаруй хүүхдүүдийг хүлээн авч, хүүхэд бүрд хүртээмжтэй аюулгүй 5 дахь орчныг бүрдүүлэн ажиллажээ. Цуслангийн дэлгэрэнгүй мэдээллийг Kids-цэг, Даа-цэг, Gov-цэг имэн сайтаас авах боломжтой бөгөөд Kids-цэг, Даа-цэг, Gov-цэг имэн шкедул хаягаар бүртгүүлнэ. Холбогдох утасны дугаар 8001 60 66. Эрүүл цэвэр агаар байгалийн сайхан орчин, амт чанартай тижээлэх бол авьяасыг нэх урлаг спортын сонирхолтой тэмцээнүүд, үдшийн түүдэг гал, хөгжөөн хөтөлбөрүүд, найдвартай найрсаг баг хамтуулан таны хүүхдийг хүлээж байна. Автар цогооч Соёнбоо гатгааны ажилчид баг Мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээллээр үргэлжлэн ховор боломж сүбэр хямдрал, онцгой бэлэг урамшуулал, чимэг гоёл живлэрээ Дархан хотод шинэ салбараа нээлээ. Үнэт эдлийн өргөн загварлаг сонголт, чанар баталгаа, үндснэрээ олон нийтэд хэдийнэ танигдсан чимэг гоёл живлэрээ үнэт эдлийн дэлгүүр шинэ салбараа Дархан хотноо Дархан оргил төвийн нэг давхарт нээлээ. Сүүлийн үед тренд болж байгаа бүх төрлийн алт монеты эдлэл, гоёл чимэглэлүүд бодит хямдралтай үнээр худалдаалагдж байна. Дархан салбарын нээлттэй урамшуулал болгож эхний 3 хоног буюу 6 сарын 9, 10, 11-ний өдрүүдэд үйлдвэрийн үнээр хямдрал урамшуулалтаа худалдааг дарханчуудтай зориулж байна. Олон төрлийн зээлийн аппликейшнуудаар үйлчилж байна. Мөн тус дэлгүүрт та хуучин үнэт эдлээ өгөөд шинэ эдлээр солиулж авах боломжтой гэдгээр онцлогтой. Дархан оргил төвд нээгдсэн энэхүү салбар нь Дархан аймаг дахь хамгийн анхны салбар юм а. Чимэг гоёл живлэрийн үнэт эдлийн дэлгүүр маань Дарханы хэрэглэгчтэй улам ойрцоор Дарханы оргил худалдааны төвийн нэг давхарт шинэ салбараа нээсэн байна. Бид өөрчлөлөгчтэй 5 тухтай орчин үйлчлэгээ бүрдүүлэх шинэ өнгө төрх стандартт нийцсэн дэлгүүрээ нээж байгаадаа маш их баяртай байна. Манай хамт олон үйлчлүүлэгчдийн хэрэгцээ 5 тухайг нэн тэргуунд тавьж орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн найдвартай 5 тухтай үйлчлэгээний орчныг бүрдүүлэн Дархан хотын иргэдтэй улам ойртож байна. Чимэг гоёл живлэрийн үнэт эдлийн дэлгүүрийн шинэ салбар нь Дархан оргил худалдааны төвийн төв үүдээр ороод баруун талд худалдаа үйлчилгээдэх хэсэгт байрлаж байна. Ажиллах цагийн хуваар өдөр бүр өглөөний 10-аас оройн 20 цаг. Харилцах утасны дугаар 8891 8140. Ховор боломж, сүбэр хямдрал, онцгой бэлэг урамшуулал, алта монеты эдлээ хамгийн ашигтай үнээр авах боломж Чимэг гоёл живлэрийн Дархан салбар таныг урьж байна. Одоо та бүхэн үргэлжлүүлэн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна уу?
DBS телевизийн мэдээний албанаас бэлтгэн хүргэдэг төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаар үзэгчдэнд хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.